Өргөн уудам хөвч хангайн өвчүү илгэн газар шороо минь. Энд хэдийн үеэс хүмүүний амьдрал эргэж хөрвснийг хинч тодорхой хэлж чадахгүй. Сэсэн хан аймаг онон голын буряад хошуу одоогийн дадал сумын нутаг. Энэ хавиар нүүдэлчин аймагын дайчууд, хирээдүүд сууж байсан түүхэнд тэмдэглэгдэжээ. Хаа газар ахмдууд өндөр наснууд хүндтэй. Одоо удахгүй 90 насны босго давах Ахмад Сэхэтэн багш эргэцэн дорж байгааг нутгийн олон хүндтэй ухтлаа. Бурятууд нутаг усанда хүндтэй хамгийн Ахмад хүнээ Баавай гэж авгайлан дуудана. Өнөөдөр наадмын өдөр. Иргэцэн дорж Баавай гэр харж үлдлээ. Гэрийнхэн гоё дээлээ өмсөж, сайхан машина хөлгөлөөд хот орж наадам үзэхээр явсан. Энэ хуучин хүлийн авагч өвгөн багшийн нүд чих. Хорвоо ертөнцийн бүхий л явдлыг эндээс сонсон. Баавай өнгөрсөн өвөл цагаалганы үеэр нутагтаа очиж билээ. Үнтэй дулаан сайхан байсан даа. Хин хинийхээр орлоо доо. Энэ хавийн газар нутаг тун үзэсгэлэнтэй сайхан. Хадын өвөргөх энэ нутаг эргэцэн дорж Баавай хүүхэд баг насаа өнгөрүүлсэн газар. Нутгийнхан Баавайг дагаж нааш гарсан хэрэг. Залуу занд нас нэгэнт холдож одсон ч ардын дуу хоор хвээр үлдэж бидний зүрх сэтгэлийг хөгжүүлсөөр байна. Энд бүгдэл ёохор хатирж баг залуу насны цог хиймөрөөр гялалцаж явсан да. Уулсан санжил байгаа. Одоо сонсоод уйрч байж ч мэднэ. Бурятсан дуу хоорт дуртай. Насан өндөр болж туулсан амьдралаа нэг эргцүүлэн бодоход залууст хэлж ярьмаар юм зөндөө. Энэ бол хүний амьдралын жам ёсон. Нөгөөтэйгөр зовлон жаргал холилдон өнгөрсөн их амьдрал залуу үеийнхэнд сургамжтай. Эргэцэн дорж гой манай Ахмад багш нарын нэг. Хөдөө хотгүй соёлын үр тарилдсан буурал Сэхэтэн. Шинэ Монголын хөгжил цэцгэлэлтэнд хүн бүр сурсан мэдснээ харамгүй зориулсан тэдний нэг. Хадын өвөрт өнтэй сайхан өвөл шувтарч байна. Удахгүй хаврын үр орно. Энд голын жавар хургасан болохоор бас жигжиндүүхэн. Энэ луулын өвөр хормойд энэ наснуудын баг залуу нас өнгөрчээ. Дурсаж ярих юм зөндөө. Ан гөрөө хийж ав ээжигээ асарч тойглож явлаа. Өрх тусгаарлан аж амьдрал хөөж улсын албанд эндээс мордсоож байсан. Нэгэн жаран аль хэдийн ард хоцорчээ. Цагаан сар. Ахмад наснаа хүндлэх ёсны сайхан баяр. Дээлийн шинээр гоёж, морины сайныг барьж унаад, айл хотлынхоо амар мэндийг мэдхээр гардаг эртний ёс заншилтай. Ихэн нутагта эзэн суусан Монгол хүний баяр жаргалын дээд энэ юм. Залуучууд машин тэрэг гихвэлж, харин энэ хэд Баавайг морин чаргаар авч явлаа. Одоо ингэж явах нь ч ховортч дээ.
Өвгөн бүрэл багшийн цэл залуугийн зураг. Амьдрал усны урсгал мэт зогсолтгүй урсж байна. Гэхдээ юм бүхэн эхлэлтэй. За миний аав Батын Ирэвдэл гэж Халиван авагийн хүн байсан. Ижийн минь Бадрын Шимэд гэд Хаасаавгийн хүн байсан. Тэгээ энэ хоёр маань одоо 10 хүүхэд төрүүлсэн ч алдар нэрээ мөнхнөн үлдээсэн улсууд л да. Ав маань одоо 30-аад оны үед хэнэмэгдлийн үед нас барсан. Хардарсан зүутнээс амшигтэй тэр он жилүүд биднээс холдон холдсоор байна. Харин би сэтгэлээр амссан сөөн хідэн үлдчихэ. Авичин хилмэгдсэн гашуун дурсамж сэтгэлийн гүнд зул мэт сүүмэлцээр байгаа. Ер нь хойноосоо ирсэн бриадууч нь өөрийнхөө хөнгө хогс бүх зүйлийг одоо морин тэрэгэн дээр хийгээд энэ хоогор одоо хэл даваад ирсэн усууд л да. Тэгээ тэр мал энэ тэрэгэ туугаад ирсэн. Ирсэн усуудын чинь одоо сүмөрөө тэр хөнгө хогсльтайгаа тэгээ тэр бриад хошуу байгуулагдахад сайхан одоо байсан. Бориад түмэн мянган мянган бээр газар туулж зовлон жаргалын их далайг гэтэлжээ. Унсан газар угаасан усаа зориод л ирсэн. Хүчрхэг явсан тэр цагт дайны хүлд дэлхийгээр нэг бутарсан Монгол ирхэн ирж үлдэх нь үлдсэн. Ижийн минь 10 хүүхдийг төрүүлсэн юм. 10 хүүхд төрүүлсэн одоо 3 эрэгтэй бостууд нэмэгтэй олсоод байгаа. Бид нар 10-аа тагаад бүгдээрээ аавжийнхаа буянгаар эрдэм номыг одоо сураад энэ тэнд ажиллаж байсан чинь ижийн минь одоо 81 онд нас барсан. Тэгэхэд тэрнээс хойш цуваа цуваад бүгдээрээ одоо бурхан болсон да. Энэ 1920 он болвол их бас түүхэн дурсгалтай он л да. 1920 онд Монгол орн тусгаар технологи бас олсон үе байхгүй юу? Тэгсэн чинь хойно одоо амьдарч Оросд амьдарч байсан бурятууд манай бид энд 200 жил Оросын мэдлэлд байлаа. Манай Монгол 200 жил манжийн даралд байсаа гараад тусгаар технологи бид Монголдооч Монголтойгоо амьдрна гэд одоо бурятуудын дотор одоо баахан яриа хөөрэв болоо. Тэгэл бүгдээрээ наашаага нүүсэн бокгүй 20 онд. 20 онд наашаага нүхлээрээ ерөөсөө өөрийнхөө нохоогоор амьдарч байсан хилээ урд сул даваа даваа дорж ирсэн юм байна лээ. Манай энэ баян дадлал сумынхан бол одоо энэ бод хялгын одоо оршин байсан усууд гад 20 онд наашаага даваад орж ирээд энд ирээд бас бид Монгол улсынхаа харьяат болно гэхлээр Улаанбаатар хот байсан Бурятын бас нийгэмлэг гэж байсан баггүй. Бурятын нийгэмлэг дор нь одоо хүлээж бат Бурятын одоо хурл хийгээд яасан чинь тэндээсээ их тэр хурлаасаа засгийн газарт бид ингээд бүгдээрээ одоо ихчлэн улсууд ирлээ тусгаар тогтнолоо бид Монголтойгоо хамт одоо амьдрна гэд тогсон чинь тэр өргөд юуг энэ бишгийн одоо засгийн газар хүлээж бат дор нь одоо зөвшөөрөөд тэгэлгүй яах одоо бүгдийн Монголын одоо харьяат болгоно гэд тэгээд Монголыг харьяат болгоод энд чинь бурятын 7 хошуу байгуулад энэ манай энд бол онон голын бурят хошуу гэж байгаа л гэсэн юм. Хээрийн салхи хүлээж нарс мод өвгөрөх цагт олон юм уйран оджээ. Харин дээр хөх тэнгэр мөн хоршиж дэргэд сүмбрүүл ханаасаар үлдэж бидний үе удам тасраагүй. Цэл залуу багш эргэцэн дорж, сургууль соёл дүүргэж, эх орон дуудсан тэр газарт цэрэг хүний ясаар очисон,
бас ажил амьдралаа эхлүүлсэн. Миний эхнэр болвол Сэлэнгэ аймгийн Юра сумын хүн лдэ имш хүн одоо имш хүн байсан. Бид нар дөрвөн хүү төрөөс юм. Хоёр вакку маань одоо залуугаараа бурхан болсон да. Онн болжин сав газрын буриадууд Монголынхоо цагаан сарыг олон зуун жил хадгалсан тэрл ёс заншлаараа тэмдэглэн өнгөрүүлнэ. Эргэцэн дурж баавэ нийслэл хотоос нутган зорж ирсэн тул нутг усны хөнсөйд болцгож угтлаа. Баавэда золгохоор бүгд ирцгээс нь энэ. Айл гэр өнөр үтгэн шуугж үр хүүхэд эрүүл сарууд өсч төрнөн ажил хөдөлмөр дивжсээр байна. Энийг л бид жаргалтай сайхан амьдрал гэх. Эргэцэн дурж баавай өөрийн шав нутгтаа бас л хүндтэй Ахмад Гавиат багш Балдан Гомб ахайтай хамт иржээ. Нутг усны хүнд бүрч баяр дээр баяр нэмлээ. Их олон хүний халуун амь авч удсан хүнд бэрх цаг байсан юм шүү. Энэ зуур хоёр хөвгшөд ариун тахилгат овоондоо ирлээ. Буриадууд эрт дээр цагаас бөөгийн шашинтай. Холоос овоондоо зорж ирэн, залбирэн мөргөж адис авна. Тоонт нутагта олон жил ирээгүй хүн бас овоондоо сүгдэж мөргөдгөө. Бирад одоо хойноос ирээ цаах минь Монголынхаа харьяа тула цаахан амьдрч байтал одоо хоёр айхтар бэгшээ тохиолдсон да. Гинтхэн хамтрал коммуни гэдгийг одоо байгуулад ямс бэлтгэлэг байхад нэг коммуни 10-аад хамтрал байгуулад ингэхэд байж байсан чинь гушаа дунд гинтхэн бас божигнаад одоо хэлмэгдэл эхэлсэн баггүй юу. Тэр хэлмэгдлийг одоо би өөрөө нүдөөрөө харж байсан учраас одоо их сэтгэл цэмэрд юм л да. Тэр нэгэн цагт хүнд хэцүү зовлон сүүдэр мэт нь өмөрсөн. Сэтгэлийн шарх нэгтээ ань аньсаар эдгэрсэн ч бид аав ээжи ахын дүүсээ мартахгүй. Орон нутгийн музейн үзмэрт тэр цагийг мартахаргүй сануулах олон юм бий. Ахмдууд үр ачтай өнгөрсөн амьдралын үнэн зөвийг заавал хэлж суух учиртай. Дөрв тавын усууд одоо давхиж ирээд л айлд ирээд ороод айлыг одоо тэр ховц хонорын одоо баг өмсгөлгөөр л усууд ишний аваад л одоо моринд бордуулаад аваад явж ирсэн баггүй юу. Хаашаач харсан амгалан сайхан урших уул ус минь. Энэ бүхэн бидний сэтгэлийн өгт уяатай оршсоор ирлээ. Их эзэн Чингис хааны минь өлгийн нутаг. Нэгэн цагт баатар ирс, илтгэслэм эргүүлэн эрэмгий чадлаа гайхуулан бишгүй давхилдаа визээ. Нутг усаа төрсөн ард олон гал голомтон бадрааж, олон зуун жил жаргал зовлонгоо үүрч дүүрсээр сайн цагтай золгосон. Амаргүй амьдрал түүх болон үлджээ. Манай дадлын дотор энэ байгалийн сайхан хосолсон ийм сайхан хангай нутг байдгийг. Энд 1930-аад оноос одоо их баримтчилгаа болж буриадуудыг баримтчилсан бидний аавуудыг одоо бүгдийг хамж авсан байдаг. Жишээлбэл одоо ингээд дадал сумнаас хэл зөвхөн дадал сумнаас 607 хүн баримтчилгдсан байдаг. Түмбийн хэрэггч, зохиомол хэрэг үүсгэж, багш Сэхэтэн Гэлгүй
Эгэл жирийн малчин ардуудыг олноор нь хоморголон барьвчилсан. Ихэнх нь эргэж ирээгүй. Нэг сумаас 600 гаруй хүн гэдэг аимшигтай тоо. Энэ явдлаар далимдуулж бурьядуудыг уг үндсээр нь устгах айхтар бодлого хэрэгжсэн. Гэвч тэнгэрийн ивэл хувь заяаны золоор бурьяд түмэн гал голомт юугаа авч үлдэж чадсан да. 607 дандаа архивас авсан баггүй нь. Архивас биний шин төрж аваад тэгэд арт талд нь бол насын бүгдийг бичсэн байснаа би тэгэд энэ дээр насын тушаад явах гээд нас байхгүй. Ер нь хилмигдлийн ихэнх үеүүд 1920 оноос эхэлсэн гэж түүх судалгаа дээр бол түүх судалгааны өндөр гардаг. За манай бориодын тул 1932 оноос 1937 оны хооронд маш их төлхөө явагдсан гэдэг юм аа. Учаад он нэлэнхүйдээ Монгол орныг нөмөрсөн хар сүүдэртэй жил байлаа. Удалгүй дайны чимээ сонсогдож дахиад л хүнд бэрх цаг туулсан. Иннэс хойш хуйнхэн дусаж суух уугүй юу гэвэл биднээс шалтгаална. Ярьж л байх хэрэгтэй. Тэгэхдээ л одоо манайхан ихсэн бүх хөрөнгөний хураагаад одоо адуумал дэд хөрөнгө өнгөтэй бүгдийг хамж аваад явсан. Байдаг. Ингээд биднээс явахт даатгал зааруулах бурхан ч үгүй, давад заалдах засаг ч үгүй. Ингээд одоо хосорч байсан юм байдаг. За би бол одоо тэгэт ижи авж иха боёнгаар одоо эсэргүүнрийн хүүхэд гэж адлагдлаач гисэн дөшин онд баг сургуульд сураад 43 онд юутай багш болж гарсан хүн одоо. Эргэцэн дорж баавэ 1940 онд баг сургууль байгуулагдахад орж сурсан сурагч. Айл болгон үр хүүхдээ сургууль явуулж чадахгүй. Бас боломжгүйч байсан цаг гэдэг шүү. 1940 онд манай Баян Сомонд баг сургууль анх байгуулагдсан юм. Тэгээд Баян Сомонд анх байгуулагдаад хоёр хүүхдөд тэр үед хүнд үе байсан да. 40 он чинь нэгдүгээрт дайны үе, хоёрдугаарт бол нөх хилмигдлийн үе байсан учраас ер нь бас хамаагүй суудаг авахгүй байсан бохгүй. Гэхдээ эсэргүүнэрийн хөөхд гэж үүд адлагдшаасан ч гэсэн одоо баг сургуульд орохгүй юу? Баг сургууль бол маш сайн байсан да. Манай анхны багш дорж Балжма гэдэг хоёр хүнтэйгээр хоёр ангитайгаар одоо байгуулагдсан юм одоо. Дадал сумын дунд сургууль. Хүүхдүүдийн цовоо цолгон дуу хоор ханганаж амьдрал инг тунх сайхан үргэлжилсээр байна. Сургуулийн захиргаа нутагтаа ирсэн өндөр настан Ахмад багш хөгжүүлээ хүндтэйгээр урилаа. Настан буурал нь сургаж хүүхдүүд сонсдог нь нартын амьдралын жамаа. Дээр үеийнх одоо түүхийг сайн мэдэр. Манай эндээс чинь одоо дээр үед төрсөн одоо сайн алдартай усуд би одоо төрж байгаа усуд их байна. Та нарын дотроос биднийг уламжлаад төрж гарах усуд их бий. Алдартай усуд. Тийм учраас миний хүүхдүүд одоо ном одоо сайн умшиж ард түмнийх ёс сончил, зан заншлыг одоо сайн мэдж улс орныхоо аймаг сумынхаа түүх намтрыг сайн мэдэрээ. Манай дадал сум бол энэ аймагтай их алдартай байж татна. Хөгжил дэвсгийн буйнд бидний амьдрал улам сайн сайхан болж дэлхийн ертөнцийн хөл нийлүүлэн алхах боллоо. Гэхдээ бодох юм байна. Энэ дэвшил та бидний амьдралд гүнзгий нэвтрэх тусам хуучин уламжлал ёс заншлыг манд бүдгэрүүлэх аюултай.
үр хүүхдүүдтэй хэдий ч нэ сайн зааж сургана, төдий ч нэ цааш үргэлжлэнэ. Саяхан Оросын нутагт аж дүүрэн суугаа нийт бүрээд хүүхдүүдийн сургуулиудад их хэлний олимпиад зохион байгуулагдсан байна. Бүрээд хэлийг ЮНЕСКОгоос устж мэдэх цөөн хідэн хэлний тоонд бүртгэсэн. Энэ бас л анхаарч бодох асуудал. Орон нутгийн сургуулиудад бүрч хамаатай. Сумын сургуулийнхын цагаан сарда зориулж бүрээд дийл хувцастай хичээлэх болсон нь бас л зөв зүйтэй ажил болжээ. Амьдралын хорон мүч бүр хожим эргэж дурсах сайхан түүх болдгоо. Зарим нь улс орны хөгжилтэй ч холбоотой. Аа, энэ манай аймгийн даргаасан балдан дарж энэ аа сэдэн дарга битхалыг та хоёр бол одоо энэ 4 жил одоо их мундаг сайн сурсан байна. Та хоёрыг одоо багш болгохоор одоо гэрэлийн хэлцээс одоо бишиг ирэл за чамайг одоо багш болох болгоно гэж хэлсэн баггүй юу. Тэгээд би 14-т одоо багш болсон хүн одоо хаан яасан үчин чамайг Баттар суманд явуулна гэд. Тэгээд одоо бүр сонин сайхан юм болоод би энэ нутагт энд манайхд бол энд байсан баггүй юу. Тэгсэн чинь эндээ хүрээд ирсэн чинь хэрэгт нар 14-т хүүхэд байж багшаар сандагддаг одоо их сайхан байна гэд. Манай энэ хатын өврийн улсооч нь бүгдээрээ нэг ороо манайд ороо дэрэгдэнд орж яваад хөргөж өгнө. Юу үүдэж мордуулна багш болсон гэд. Тэрэд одоо бич ишиж байсан даа. Иргэцэн дорж баавай эрдэм мэдлэгт дөрөөлж их амьдралд хөл тавин ингэж л орсон. Цаг үе хүнд хэцүү. Дайны ард тал болохоор ард иргэдийн амьдрал өлөн зэлмүүн хүнд хэцүү байсан. Ирвих дэрвихээр хөдөлж байж л шин амьдрал босгосон түүхтэй. А энд чинь тохиолдол нэг 11 10 гархан айл байдаг байсан да. Энэ 10 гархан айлууд одоо байхдаа бол бүгдээрээ одоо нэг баг анхны хоршоо байгуулсан газар байхгүй бүгдээрээ хамтарч мадаа малддаг хамтарч одоо өвсө хаддаг хамтарч одоо хамг ажил төрлөө хийдэг нэг ясандаа бол одоо анхны хамтран байгуулсан одоо юу дээ та дулсооч нэг Сумын төвийн өнөөгийн амьдрал сайн сайхан байгаа. Юм бүхэн элбэг дэлбэг хангалуун болжээ. Бүрэдүүд хойноос нүүдлэж ирэхдээ олон юм тээж ирсэн. Загас жараахан ан аваач мартаагүй. Дүшүүсэн онд намын дээд сургуульд ороод намын дээд сургуульд 5 жил одоо сураад Архан аймагт Эвлийн хорон даргаар ажилласан байхгүй. Эвлийн хорон дарга байж байхад бол 25 настай да тэгээд энд байж байхад энэ Сингийн Эрдэнэ гээд бид нар багийн нэг найзууд л да тэгсэн Сингийн Эрдэнэтэй хамт Ангаахын дээдийг төгссөн одоо улсууд Архан гээд суглаад манайд одоо наргаа тэгээд энд яасан чинь Надыг тэр миний хөөхөнтэй танилцуулсан байхгүй. Миний хөөхөн бол энэ Сэлэнгэ аймгийн Бурят Бодонгууд обгын одоо Бурят обгын хүн байсан л да. Тэгээ тэр бол өөрөө имш хүн байсан. Ангаахыг төгсөөд тэгээд дадл энэ Архан гээд очиход надыг бүр танилцуулаад тэгээд би 25 настай да тэр Сэвлэ гэдэг хүнтэй суусан байхгүй юу. Архан гээд тэгээд Архан гай бол надыг одоо хүүгийн маань одоо төрүүлж ин ган зэрэг одоо тэр Архан гайд одоо гарсан юм. Тэгээд надыг Архан гайхан одоо юуг болголоо аав ижи гэдэг солыг олголоо хүүхд анхны гэр бүл болголоо анхны хүүхдийг маань төрүүлээ гэж Архан гайд их баярлагдав.
1949-с 54 он. Иргэцэн төрж байгаа намын дээд сургууль суралцаж төгслөө. Шин залуу боловсон хүчин улс оронд ус агаар шиг хэрэгтэй байсан цаг. Намын батлах сургуулийн томилолтой өвөртлөөд хөдөө тийш зорьсон. Залуус бүгд л дэврэн сэтгэлтэй хийж бүтээх эрмэлзэл дүүрэн явсан цаг үе. Хинтээ аймгийн дадалсан их эзэн Чингис хааны үүх түүхт төрж өссөн нутаг. Иргэцэн дурж баавэ Балдангон багш хоёр нутгийн төдийгүй дэлхийн даяар нэр гарсан их хааны онгон сахиусыг хадгалсаар байдаг овоо тахилгад мөрөглөө. Онон Балжийн уулзвар Балжийн дөрөө гэдэг газар бол уулс, ургамал мод, ан амтан агаар салхины хүртэл их эрчим хүчтэй гэж эрт урдаас яригцсаар иржээ. Баян гэхэд алдар нэрээ суурай туулж түүхийн хурц нэрээ мөнхөлсөн утга авахгүй дэлхийн алисчих номыг аваадч дэлхийн мөрдөг буруу нор гээд хэрэгтэй байдгийг болсон байна. Одоо их өргөлж байна. Дэлхийн нийтээр шимгэсийн мартан дуулж байна. Дэлхийн нийтээр одоо шимгэсийн одоо их эзэн хааны тухай ярих нь битгийхэл нэр усын дурдах хориотой байсан цаг би. Монгол төмний хүчирхэг явсан түүхэн цаг үеийг гадны дотны харийн төрөмгүйлэгч хортон санаатнууд хэдэн зуун жил нуун дарагдуулж булшлахаар санаархаж байсан ч эцэг өвгөд маань ариун дагшин бүхнээ далдлан нууж чандлан хадгалж ирсэн суу гавьяатай. Онон голын буряад хошуу одоогийн дадал сум үнэхээр баян тансаг үүх түүхтэй нутга. Мянгасын 150-а донд намын шин боловсон хүчний сургууль гэж байхад анх суралцж төгссөн сургууль нь одоо удирдлагын академи нэртэй болжээ. Сүүлд Зөвлөлт Холбоот улсын Ленинград хотноо философийн багшин мэрэгчлэр суралцж төгсөөд эндээ олон жил багшилсан байна. Иргэцэн дурж өгч маань философийн танхимд багшилдаг байсан. Тэгээд нэх сайхан, үнэхээр сайхан хувцалдаг, үнэхээр тийм нэг мэлэрсэн гоё алагнуудтэй өндөр цагаан тийм сайхан хүн байж илаа. Тэг аргачгүй юм, энэ намын дээд сургуулийн гол бүтцэд олон жил ажилласан. 21 жилийн сургуульд багшаар ажиллаж бас 5 жил өөрө суралцсан байдаг. Энэ хүний түүх бол Монголын залуу үе тэр дундаа нам төрийн удирдах ажилтан бэлтгэх тэр цаг үеийн тухайн одоо социализмын үеийн төрийн бодлого намын бодлогыг хэрэгжүүлэхэд их чухал үүрэг одоо гүйцэтгсэн. Манай сургуульчууд их нарийн дэгж урамтай сайхан сургууль байсан шүү дээ. Тэгээ оюутныг бол их өндөр шалгуураар авдаг 35 дээш насны цайшд үсэх ирээдүйтэй улсад 5-аас дээш жил ажилласан тийм хүнийг бол өндөр шалгуураар шалгаж авдаг байсан. За өнөөдөр ч гэсэн багш маань одоо хамт олонныхаа дотор өөрийнхөө байр суурийг одоо эзэлсэн нэгэн одоо тийм хүндтэй Ахмадын нэг гэж одоо манай хамт олон одоо үнэлж хүрээлдэг. Амт шиг байдгүй юм. Жилд одоо уулзах уулзалтын үеэр бол эргэсэн дорж багшийг бол бүгд одоо баяр хүргэж мэдчилж сайхан сэтгэлийнхаа үгийг ярилцаж
ингэж байгаа харагддаг. Иргэцэн дорж өгшин энэ гоо зүйн үндэс гэдэг энэ хүрэн ном ерөөсөө оюутнууд байнга уншиж идэг. Одоо энэ баг энэ номны нүүр нь мэдгэтхэ байтраа гэж энэ дандаа оюутнуудад ингээд уншигдаад ийм болчихсон ийм олон ном манайд байгаа энэ номнууд. 1959 онд бол Монгол улсаас Монгол Ардын Хувьсгалт намын 50 хорооны шийдвэрээр 5 хүн Москвагийн их сургуульд явж философи мэрэгжил эзэмсэн байдгийг. 1960 онд 2 хүнийг Ленинградын их сургуулийн философийн салбарт явуулсан байдгийг. Нэг нь одоо Эргэцэн Дорж байгаа, нөгөөх нь Давуу Дорж өгш. Эргэцэн Дорж байгаа бол бүх юм ерэн дүүрэн байна шүү л гэж хардаг тийм хүн шүү дээ. Тэр талаараа ашиг онцлог. Би Монголын философичдын симпозиумыг нэг 2 юм уу 3 жилд нэг удаа зохиод Эргэцэн Дорж байгаа манай философичдын симпозиум 2 удаа орж илтгэл тавьсан. Эргэцэн Дорж байгаа сүүлийн үед бас монголчуудын ёс зүй, ёс суртахуун уламжлалын талаар түүнийг бас ёс суртахуун гоо зүйн аспект одоо тал дээр энэ аспектээр бас тэн айтайхан хөөрхөн номнууд бас үтсэн байлаа. Тийм учраас Эргэцэн Дорж байгаа бол надаас одоо нэлен их ахмад настай хүн боловч одоовтол бидний зарим бидний үеийнхний зарим нь эрдэм номын ажиллаа жаахан хойш тавиад настай боллоо гэж яаж их Эргэцэн Дорж байгаа одоовтол залуугаар ажиллаад байгаа. Ийм л онцлог хүн байгаа юм. Намын дээр сургуульд бол 49 онд энэ алтан босхыг алхаж орж ирсэн хүн л дээ. Тэгээд өөрөө энд одоо сураад сүлд нь одоо энэ сургуульд одоо 20 гаруй жил багшилсан хүн. Би энд 5 гишээ заадаг байсан юм да. Философ, гоожи, логик, ана Монгол яз санчил, уйгурчин бишиг энэрийг заадаг байсан юм. Гоожин гишээл урд ер нь ордоггүй байсан да. Гоозын хичээлийг одоо яхад би бол анхны гэгэрлийн гэгэрлийн яамнаас надыг гоозыг заах програм боловсруул гэсэн. Тэгэд би анхудаа програм боловсруулсан одоо тэр миний програмаар их дээд сургуулиудад гоозын хичээл ордог болсон баггүй юу. Гоозыг гэдэг маань хүний дотоо цайхан одоо ер нь хүн дотоо цайхнаас л гадагшаа гадаа цайхан гардаг байна л да. Ямар ч талаас дотоо цайхан гэдэг чинь уула воно дотоо цайхан ургамл ногооны дотоо цайхан ч гэдэг юм уу гэр орны дотоо цайхан хүний дотоо цайхан гэдэг чинь өргөн юу тавиадаг байна те хүний дотоо цайхан гэчнэ хүний одоо зан чанар хүний одоо мэдлэг боловсрал хүмүүжил мэрэгжил одоо мэрэгжлийн сайн сайхнууд одоо ордог утгатай юм л да. Үндэстэй бүхэн дэлгэрч үртэй бүхэн жаргадаг сайхан амьдрал тэднэрээ хүрээлүүлж суух шиг жаргал үгүй. Эргэцэн Дорж баавах өнөр үтхэн олоолаа. Өвөл нутаг явсан сонино хуучилж суух зуур бусд хүүхдүүд нь удахгүй ирнэ. Хорвогийн цахимаа хөрөөдөлсөн холуу хоёр дөрөөн хордой мөргөн судамсан хорийн бурадыг нутагд түүхэнд номогт энэ газар төржсэн донд би халдаг. Яг өөрийнхөө төрсэн алд дээр ирээд байгаадаа би үнэхээр одоо хамаатан садантайгаа ирээд байгаадаа баярлж байна. Тэ. За энд одоо гэдэг тиймхэд гадар дэлхийг миний төрсэн гадар нутгын хасан сайханд одооч шинцэн хүртгий амманы одоо хүмүүн одоо хүмүүн одоо хүм хөхөн мөнгөнд тэнгэрдээ зал юм мөргөе. Аа гадар дэлхийд байгалийн одоо сайн сайхан уулаанд зал юм мөргөе биднийг эрүүл сар сэргэлцээ уртнаас удаан дэлгүүдээ умман өтөх умман өтөх гэдэг ишиг гурв одоо яг 6 хөрөөд эцэг өвгдийн минь гал голомтой бөхөөлгүй авч ирсэн олон зуун жилийн түүх өгүүлэх нутг ус минь эннээс илүү үн цэнтэй юм хорвоо ертөнцид хаач үгүй. Бид нутг ус ёс уламжлалаа юугаарч солихгүй. Энд ажиллаж хөдөлмөрлөж бүтээж туурилсан бүхэн маань энэ босгосон амьдралыг маань улан сайхан чимэх болно. Цагаан сар ид сайхан өрнөж хаа сайгүй дуу хөгжим бэлхэж байна. Баяртай сайхан цөөн хідэн өдөр нэг л мэтгэд өндөрлөнө. Энэ өдөш сумын төвийнхэн клубтэй цуглаа.
айл хонрын авгай хүүхнүүд охид хөвгүүд бүгд л тод өнгөтэй дэгэл хувцаараа гоёжээ. Ахмад наснуудаа дуу хоораа өргөн. Өвлөж ирсэн соёл урлаг маань тэдний авьяас бэлэгт дүүрэн бий. Радио телевизээр буряа дууны концерт бишгүй дуулдахч ингэж орон нутагт эгэл жирийн ард олны чин сэтгэлийн жинхэнэ дуу хоор сонсох юутай сайхан. Өвгдээдс ижи автайгаа уулзсан мэт бодогдно. Их нутаг сэтгэлд зурааж, ууж ундаалсан ус дэргэд хоржигнэн, бууж морцсон мэт санагддаг. Ээдээ, сайхан даа. Хүний амьдрал үргэлж түүх болон бичигддэг. Улс орныхоо төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэсэн манай Ахмад үеийнхний зүтгэл өнөөдрийн Монголыг бүтээсэн. Бид хүртэж ил явна. Өвөл нутагтаа очиод ирсэн иргэцэн дорж бааван сэтгэл дахиад л нутаг усаа хүснэ. Арей хүч тэнхээтэйсэн бол яваад очимоор санагдаж байгаа. Удахгүй хүүхдүүд нь наадам үзчгээд чуугалдаад ороод ирнэ. Намар дулаан цагт ухсхийгээд ирэхтэж болохгүй юмгүй дээ.